За баярлаа. За энэ сахилгын орооны гишүүд нь 9 байна. Шүүгч гишүүн байна. Бусад гишүүн байна гэд. За тэгээд энд нэг 9 үнтэй юм байгуулга нэлээд одоо бас эрх мэдэл бүхий юм байгуулга үүсэх юм байна л да. Энэ юу гэхээр хариуцлага тооцох. За бүр огцруулах хүртэл эрх мэдэлтэй. За тэгээд энэ шүүгчд чинь томилогддог газар таа шүү дээ тийм ээ. Тэгээ энэтэй ямар заалтаар бас уялдуулсан юм. Одоо жишээлбэл Монгол Улсын үндсэн хуулинд байдаг одоо заалтаар ерөнхийлөгчийн зарилгаар шүүгчнэр томилогддог. Аа тэгээд тэр томилогдсон хүнийг сахилгын хороогоор огцруулаа хийдэг. Тэгээ энэ хоёр чи хоорондоо уялдаа нь яаж хангагдаж байгаа? А тийм заалт нь эсвэл хойшоо орцсон байгаа мөс сахилгын хороогоор яваад огцруулах шийдвэр гарцсан шүүгчийг тэгнэ ингэнэгдсэн байгаа мө. Энэ хоёрын уялдаа нь яаж хангах гэж байгаа юм бэ? Энэ ерөөсө харагдахгүй байгаа. Тэгэхээр энийг нэг ажлын хэсэг над одоо асуулт байхгүй юм чинь ажлын хэсгээс над нэг эндээ ингэж орсон, тэгж орсон гэд нэг хэлээд өгчөөрэй. За энэ тэгээ сахилгын хороо маань өөрөө тэр ямар одоо жормаар ажиллах юм өөрөө хилмигдүүлэлт явуулахгүй нөлөөлөл явуулахгүй байх гэдэг энэ асуудлуудын ямар ямар одоо заалтуудаар хариуцлага тооцох юм гэдэг энэ асуудлуудын маш тодорхой явуулахгүй л манайхан нэг л байгуулга болоод ингээд явчихараа мондөг одоо эрх мэдэлтэй болоод яваад өгдөг. За тэгээд энүүгээр чинь бүх одоо шатны шүүгч нар орно гэж үзэж байгаа. Тэгээд яг нэг үүлэхэд гишүүн бус шүүгч бус гишүүн нь олон байгаад байдаг. Тэгээд эдгээр тухайлбал бүр дээд шүүхийн шүүгч давд заалдах шатны шүүх энтерт одоо нөлөөлж хариуцлага тооцож яг шударга ажиллана гэсэн баталгаа бас сайн харагдахгүй байгаа шүү. Тэгэхээр энийг бас манайхан анхаарч үзээрэй гэж хэлээ. За Жамблын гамбатар гишүүн. За баярлалаа. Би товчхоо хоёр санал хэллээ.